Бэн тэр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруулахдаа ард нийтийн санал тулгуурласан гэж Улсын хурлын ажлын хэсгийнхэн тайлбарлаж байгаа юм аа. За цаашдад төслийг Улсын хурлд өргөн мэдүүлэх бэлтгэл ажлыг хангана гэсэн тайлбарыг ажлын хэсгийн төлөөллөд өгч байна. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруулахын тулд анх засгийн газар эрдэмтдийн ажлын хэсгийг байгуулж байсан. За бас улсын хурлын ажлын хэсэг ажилласан, зөвлөлдөх санал асуулга явуулсан, олон нийтийн хилцүүлгийг өрнүүлсэн, хуулийн төслийг боловсруулах шат бүхэнд иргэдийн саналыг харгалзан үзэж тусгахтаа анхаарсан гэж улсын хурлын ажлын хэсгийн ахлагч Лүндэж Анцсан тайлбарлаж байна. За иргэдийн хувьд улсын хурлын хариуцлагыг дээшлүүлэх чиглэлийн саналыг хамгийн ихээр гаргасан. За бас засгийн газрын тогтвортой ажиллах нөхцөлийг бүрдүүлэх саналыг олон иргэн гаргасан. За энэ болгоныг харгалзаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулсан гэж улсын хурлын ажлын хэсгийнхэн хэлж байна. Засгийн газрын тогтвортой байдлыг хангахын тулд бол улсын хурлдх олонх болж байгаа хүчин ерөнхий сайдыг огцруулах асуудлыг тавихдаа нийт гишүүний олонхын саналаар тавина. Өөрөөр хэлбэл 39-оос дээш гишүүд оролцож байж сая ерөнхий сайдыг огцруулах шин ерөнхий сайдыг тавих асуудлыг хамтд нь оруулж ирээд шин ерөнхий сайдын асуудал олонхын дэмжлэг авуул хуучны огцорсон тооцоогоор зааж өглөө. Мөн улсын хурлдах цөөнх болсонхийн их ашгийг хангахын тулд 19-оос дээш гишүүн ерөнхий сайдыг огцруулах саналыг тавьвал 15 ангийн дотор хилцэн шийдвэрлэх заалтыг мөн оруулж өгсөн байна. Оруулж өглөө гэдгийг хэлье. Улсын хурл зарим эрхээс татгалзах шаардлагатай гэж үзэж үндсэн хуулийн төсөл толгойдох заалтуудыг тусгасан. За тухайлбал ерөнхий сайд сайдуудаа томилдог, чөлөөлдөг болох, улсын хурл засгийн газрын саналыг авалгүйгээр төсвийн зардлыг нэмэгдүүлэхгүй байх үндсэн хуулийн зохицуултыг хийх ёстой гэж улсын хурлын ажлын хэсгийнхэн үзэж байна. За бас улс төрийн намын хариуцлагыг сайжруулах, санхүүжилтийн зарчмыг тогтоох, шүүх засаглалын хараатус байдлыг хангах, за орон нутагт хэд улс төрждөг байдлыг өөрчлөх, төрийн албыг бэхжүүлэхэд чиглэсэн заалтуудыг төсөл тусгаад байгааг улсын хурлын ажлын хэсгийн гишүүд тайлбарлаж байна. За өнөөдрийн нөхцөл байдал. Монгол улсын ерөнхийлөгч нэх хурлтайгаа зөрчилддөг, их хурлын засгийн газартаа толхиолцдог, засгийн газар нь шүүхтэйгээ гэрх мэдлээ булаацалддаг. Ийм л болчиход байна шүү дээ. Бүгд нэр харж байгаа, үзэж байгаа, мэдчихэж байгаа. Нуугадах шаардлага байхгүй. Энэ юутай холбоотой? Өнөөдрийн үндсэн хуультай холбоотой болчихлоо. А тийм учраас энэ эрх мэдлийн хуваарлтыг оновчтой болгох, засаглалын тогтолцоогоо сайжруулах шаардлага байгаа юм аа. За улсын хурл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа ард нийтийн санал асуулга явуулж байж эцсийн шийдвэрийг гаргах ёстой. За төслийг 2018 онд багтаан улсын хурлд өргөн мэдүүлнэ гэж улсын хурлын ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Улс орны эдийн засаг төсөлт бий болсон